Сайн байна уу? Аа тэгээд тахгүй. Сайн уу? Намайг Яндар гэдэг. Би YouTube дээр бичлэгээ апплод хийдэг контент үүсгэгч, креатор ч юм уу, нэг тиймэрхүү хүн байна. Тэгээд стриминг талаар сайн мэдлэг байхгүй. Тийм болохоор өнөөдөр та бүхэнд YouTube хэрхэн эхлүүлэх вэ гэдэг тал дээр зөвлөгөө өгөх гэж ирлээ. Намайг мэдгүй хүмүүс нандаж хэлэхэд би энэ чаналаар YouTube дээр бичлэг хийдэг. 60% mobile agents 40% янз бүрийн ондоо бичлэгнүүд хийдэг. Эхний тип гэвэл ер нь бол хэрэггүй дээ. Аа талаадлаа. Ер нь бол яг энэ сэтгхүүний эсрэг байх хэрэгтэй заа ёо. Хэрвээ үнэхээр хүсэж байвал хийх хэрэгтэй. Ямар нэг юмд хязгаарлагдчих болохгүй. Жишээ нь мик авчаал хийн, бэком авчаал хийн, кома сайжруулчаал хийн, камер авчаал хийн гэсэн юмнууд чинь ингээд үргэлжлээлээдэг заа ёо. Тэгээ тиймэрхүү юмд хязгаарлагдчих ерөөсөө болохгүй. Камергүй бол камергүй бичлэг хий. Микгүй бол утасныхаа микээр хий. Утасныхаа камераар ч хийж болно. Яг байгаа юмдаа зохицуулаад үнэхээр хийж болно. Тийм болохоор угаасаа тэр чинь шууд тэгээд эхэлчдгүү явандаа тэгж явна чангарна гэсэн үг хэвгүй. Number 2. За, хоёрдугаарт гэвэл юу штэ. Ерөнхийдөө ямар чиглэлээр хийхээ яг сайн шийд заяа. Юундаа сайн бэ? Юунд илүү сонирхолтой вэ? Хүмүүс юу их үзэж байна? Сквал тий бүх юмн дээр бүх аналитикс дээр тулгаж агаад чиглэлээ болох хэрэгтэй. Одоо чиглэлээ юу яриад байгаа нь гэхээр үү штэ. Жишээлбэл Gremics Gaming бичлэг хийдэг. CTS stream хийдэг. Тэ стример явдаг, стримдэр тоглоом тоглодог. Түшээг ах та нарт гоё сонирхолтой түүх ярьж өгдөг тэ. Сквал хүмүүсийг өсөлдөг. За тэр ч яах вэ? Red Burger байна. Red Burger кино тайлбарладаг. Тим өөрийн гэсэн нэг тим чиглэл олох хэрэгтэй заяа. Тэ тэрэн дээрээ гарч ирэх хэвээр. Миний хувьд бол би чивэрлээ. Би Mobile Legends-ээр анх эхэлчихсэн. Тэгээд утасны тоглоомор гарч ирсэн. Одоо бол тэгээд 60% Mobile Legends 40% өөр контент хийдэг. Тэгээд ирээдүйд бас тийм энэ ингээд жоохон ингээд хувьсаад явах боломжтой гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө юугаар эхлэхээ маш сайн бод гэсэн үг. 3 дугаарт гэвэл үү штэ. Чи угаасаа хүн болгон анханасаа edit хийдэг байгаагүй. Тийм болохоор edit хийж сур. Edit бол контент бүтээхэд маш чухал. Стрим хийж эхлэгчээсэн ч гэсэн стримнийхаа тохируулгыг OBS дээр тохируулах гэх мэтлэн маш олон асуудал гарч байна. Тэр бүгдийг нь би чадахгүй гэж бодохгүй. Харин эхнээс нь сур заяа. Google дээр юу ч бич болно. Чадахгүй юмаа бичээд how to гэд хайж болно. YouTube-с бичлэг үзэж болно. Бүгдийн эхнээс нь сурах хэрэгтэй. Тэгээ хэлээд байгаа шүү дээ. Явна чангарнаа гэж. Дөрөвдөгт үзэлтэн дээр биш чанар дээр анхаарлаа төвлөрүүл заяа. Чанар маш чухал. Бичлэгч нь чанартай байвал тэргүү хүмүүс үзнэ. Би нэг их стрим хийдгүүлдэ. Стрим тал дээр би мэдлэг муутай. Гэхдээ хэрвээ чиний үзэлтэд харахаа болох хэрэгтэй заяа. Үзэлч нь чамд чи үзэлтэндээ хит их анхаарал төвлөрүүлж эхэлсэн цагт л хамаг юм хөвчлөлтөй байхаа болж эхэлэн заяа. It's not fun anymore. Яагаад гэвэл үзэлч нь баг байх үед чи сэтгэлээр унана. Тэгээд сэтгэлээр унаад чиний mind чинь real fact болон заяа. Хэрвээ үзэлч чи өндөр бол чи баяртай байна. Тэгээд энэ иймэрхүү юмд анхаарлаа төвлөрүүлэхгүй байх хэрэгтэй байхгүй. Үзэлч нь багч байсан их ч байсан чи чанартай л контент хийх хэрэгтэй. Чанартай контент хийж байгаа цагт хүмүүс үтэн. Тав дахь тип бол миний хувийн зүгээс бичлэгний гой санаа олдохгүй үед яадаг вэ гэхэлэр би гарч зүгээр алхдаг утасгүйгээр заяа. Яг утсаа авч явж болно гэхдээ утсаа бити. Ер нь утснаас гарч явж та утсаа ер нь утс ер нь дэмэдэ. Зүгээр гадуур алхаа явж явах та хүмүүс амар их юм боддог заяа. Амьдрал боддог юу боддгийн тэр бүх зүйлээ маш их боддог. Тийм болохоор яг тэр үед л контентын санаа бол надад бол амар орж ирдэг. Би бол гадуур алхаа явж байхдаа гэрлүүгээ явж байхдаа ч юм уу яг тэр үед надаа бичлэгний айгүй гой гой санаанууд орж ирдэг. Тэгээд зам одоо л ингэж шүү очиад ер нь хийн хараад хийн гэж бодоод тэг мотивашнл тоо сонссоо эм одоо сонсох биш мотивашнл тоо сонссоо. Тэр үед чиний одоо мотивашн чи амир өсөөд бичлэг хийхэд илүү түлхэц олж өгөх баха гэж бодож байна.